Өглөөний мэдээ хөргөө үзэгчтэй хөтөлбөр тунд өглөө бүхэн үзэгч та бүхэнд хүрдэг. Ажилсаг Улаанбаатар болон энэ удаад нийслэлийн засаг даргын тамгын газраас хийж хэрэгжүүлж байгаа ажлуудын зарим нэг хэсгээс үзэгч та бүхэнд хүрэхээр студид зочин урьсан байна. За энэ удаад төвжирлийг бууруулах чиглэлд 12 багц ажил хийж хэрэгжүүлж байгаа. За тэр дунд багцсан хүүхэд бүрийг хамран сургах тойрогт буюу сургууль цэцэрлэгт нь сургаж чадах юм бол төвжирэл хэр үр дүнтэй буурах аргуудын нэг байв. За мөн LRT буюу хөнгөн гал дэргийн тендер зарлагдсантай холбоотойгоор мэдээллийг хүргэхээр за хэвлийн төлөөлөгч цугар ирсэн байна. За төвжирлийг бууруулах чиглэлд тийм ээ 12 багц том ажлыг хийж хэрэгжүүлж байгаа. Энэ донд бас сургууль цэцэрлэгийн хүртээмж тийм хамран сургах тойрогт хүүхдүүдийг сургаснаар төвжирлийг бас багахан ч гэсэн хуваалцах юм аа гэсэн мэдээлэл басыг хойлоо хүргэж байгаа. Тэгэхээр байнгын хүрхгүй байхын аргагүй мэдээлэлээ. Тэгэхээр яг энэ хүрээнд хийгдэж байгаа ажлууд хэр үр дүнтэй болж байна? За хамран сургах тойрогт хүүхэд бүрийг сургаснаар төвжирэл багсаж чадчих байна. Тэгэхээр төвжирэл Улаанбаатар хотын хамгийн том толгойн өвчин, хамгийн хүнд толгойн өвчин болчиход байгаа. Тэгээд энийг шийдэхин тулд тодорхой хэмжээний төсөв хөрөнгө 420 тэрбум төгрөг тухайлбал зарцуулъя гэд улсын засгийн газар шийдсэн. За эндээс яг 100 тэрбум төгрөгийг нь боловсролын салбарын хамраас сургах тойргийг хүртэмжийг чадамжийг нэмэгдүүлэх, цэцэрлэгийн хүртэмжийг нэмэгдүүлэх ийм ажилд зарцуулсан. За ингээд нөгөө хамраа сургах тойрог гэдэг нь юуг ойлгоод байна вэ гэхээр таны хүүхэд гэрээсээ 500 м радиуст сургууль цэцэрлэгт явах боломжийг нь бүрдүүлнэ. Бүх хүүхдийг тэнд хамруулна гэдэг л ийм зорилго гэсэн үг. Тэгэд нийслэлээс 100 тэрбум төгрөг нөгөө 420 тэрбумаас чинь 100 тэрбум нь тийшээ гарч байгаа. За засгийн газраас 100 тэрбум төгрөг гаргаад ингээд 200 тэрбум төгрөгөөр энэ ажлыг хийсэн. За нийтдээ яг одоогийн байдлаар нэг 110,000 гаруй хүүхэд 130,000 хүүхэд юунд сургууль цэцэрлэгт хамраа сургах тойрогт хамрагдаж чадаагүй гэсэн мэдээлэл байгаа. Үлдсэн 130 гаруй мянган хүүхэд бол бүгд сургууль цэцэрлэгт хамрагдаж байгаа гэсэн мэдээлэл өгсөн. Шалтгаан нь сайн нөгөө сургууль цэцэрлэгийн хүртэмжийг нэмэгдүүлээд олон төрлөөр сургууль цэцэрлэгийн хүртэмжийг нэмэгдүүлэх орлого хэлсэн шүү дээ. Шинэ сургууль барилга худалдаж авлаа. За орон сууцны дотлын нэг давхруудыг бүгд нэг худалдаж аваад цэцэрлэгийн зориултаар тохижуулах. За мөн хувийн цэцэрлэгүүдийн урсах зардлыг нэмж олгож хүүхдүүдийг тэндээ хамруулах гэт юм ингээд гэр цэцэрлэг байгуулах ч гэдэм үү худалдаж авах түрээслэх гэнгээд ингээд олон төрлөөр ингээд ажлууд хийж байна. За энэ хүрээнд хийж байгаа ажлууд нийслэлийн зүгээс энэ дээр яагаад төвжирэл зориулсан 420 тэрбум төгрөгийг яагаад боловсролын салбарт шилжүүлчихэж байгаа вэ гэхээр өглөө болгон судалгаагаар 110 мянган хүүхэд сургууль цэцэрлэг нийлсэн 110 мянган хүүхэд тойргийн бус сургуульд явдаг. А нөгөө 500 радиометрын радиусаас хол зайд очдог. Өөр дүүрэхт өөр хороонд өөр хороололт очиж сурдаг. Тэгээд тэр болгонд эцэг эхчүүд нь хөргөж өгдөг. Тэр машинтай эцэг эх болгон хүүхдийнхээ аюулгүй байдлыг бодоод заавал машин унаад тийшээ хүүхдээ хөргөж өгөх шаардлагатай болж байгаа гэсэн үг. Тэгэхээр ийм хүчин зүйл байна гэж. Бодитоор бидэрт мэддэгдүүлсэн хүүхдийн сургууль цэцэрлэгийн хичээл амрах үеэр төгжрөл эрс буурчдаг. Энэ юутай холбоотой гэхээр нөгөө хүүхдээ хөргөж өгөх гэж байгаа эцэг эхчүүд л 3 цагаар дайрж ажил руугаа явуудаг байхгүй. Гэрээсээ гарлаа, сургууль цэцэрлэг дээр очлоо, дараа нь ажил руугаа. Тэгэхээр зам дээр өнгөрүүлэх цаг хугацаанч тэр төгжрөл нөлөөлөх нөлөөлөлч тэр ингээд өндөр болж байгаа гэсэн. Тэгэхээр энэ дээр ийм шийдэл гаргаад хамраа сургах тойрогтой хүүхдэн 500 м радиус сурах юм боломжийг бүрдүүлэх гэж зорж байгаа бүрэн дуусаагүй. Ажил хийгдэл явж байна. Тэгэхээр энэ ажлын үр дүн нийслэлд юу чухал байсан бэ гэхээр төгжрөл хэрхэн нөлөөлөх бол гэдэг нь бидний хувьд маш чухал байлаа л да. А мэдээж нөгөө хүүхэд бүхэн үнцэн үлэр олгогдсон эрхийн хаан дагуу сургууль цэцэрлэгтээ хамрагдах аюулгүй байх гэдэг нь мэдээж нэгдүгürt байна. А гэхдээ эндээс хүлээжсэн том зүйл бол яалтчгүй энэ төгжрөл хэрхэн нөлөөлөх бол гэдэг ийм хүлээлт байлаа. За мэдээж үр дүн гэж тооцоолоход харцангуй бага хугацаа. Одоо бол нэг тий айр эрт нэг 2-3 хоног өнгөрч штэ тий. 3-7 хоног өнгөрч байгаа хэдий ч нөхцөл байдал ямар байгаа вэ гэдгийг бас бид судлаад үзсэн. Замын хөдөлгөөний удирдлагын төвдэр. Тэгэхэд бас их том нөлөө биш. Гэхдээ байж болох өөрчлөлтүүд эрэг өөрчлөлт гарч эхэлсэн байгаа. Тэгээ энэ талаар мэдээлэл өгье. За ер нь бол өнгөрсөн оны энэ үетэй харьцуулахад замын хөдөлгөөнд оролцож исэн тээврийн хэрэгслийн тоо
нэг 10 орчим маягаар өссөн байна. Яг тоолоод үзэхэд. Тэгэхээр ачаал улам нэмэгцсэн гэсэн үг. Замын хөдөлгөөнд оролцож байгаа тэмрээр хэрэгслээ. А гэхдээ нөгөө талдаа замын хөдөлгөөнд одоо уулзууруд дээр яг бүр ингээд яачж болохгүй. Яг стандартынхаа хэвээ явдаг гэрлэн тохионохоо зохицуулалтаар явах боломжгүй болсон үед замын хөдөлгөөний удирдлагын төвөөс ингээд зохицуулт хийж эхэлдэг юм байна л да. Аль нэг урсгалын нөлөө татах гэдэг юм уу ингээд автомат биш болдог. Механикаар ингээд тэр ажлууд хийгдэж эхэлдэг. Тэгэхээр энэ нь өдөртөө нэг өнгөрсөн оны энэ үед бол нэг 2607 орчим ийм зохицуултыг хийдэг байсан. Тэгэхээр энэ зохицуулт нь 38% борцсон. Тэрнээс гадна камерт бүртгэгдсэн зам тээврийн ослын тоо 6.4% буурсан байна. Тэгэхээр энэ мөн л нөгөө зам дээр өнгөрүүлж байгаа цаг хугацаа ингээд буурах. Тэгээд нөгөө би жишээлбэл 500 м явах нь би 5 км явах энэ хоёрын хооронд миний одоо осолд орох эрсдэл энэ хэмжээгээр их баг хэмжээ ялгаатай байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд миний замын хөдөлгөөнд оролцох тэнд стресстэх ингээд энэ боломжууд багаснаар бас замын хөдөлгөөний ослын тоо буурсан байх юм боломжтой гэж бас үзэж байгаа. Дахиад нэг сайн мэдээ нь өнгөрсөн оны энэ үед замын хөдөлгөөний дондож хурд 7-11 км цагийн хурдтай байжээ. За энэ оны одоо энэ үед 14 оны хугацаанд судалгаа хийгээд үзэхэд 8-12 км цаг болж одоо замын хөдөлгөөний хурд нэмэгдсэн. Тэгэхээр энэ өөрөө бас чамл оо баг хэдэж гисэн чамлалтгүй бас тодорхой хэмжээний архиц эрг өөрчлөлтүүд гарч байгаа мүү гэж харж байгаа. Тэгээ одоогор бол мэрэгжлийнүүдийн зүгээс юу ярьж байна вэ гэхээр одоо би жишээлбэл миний хөхөд 500 метрийн зайд радиус сурдаг болцсон хэдэж би заавал хөхтэй машинаараа хөргөж өгдөг энэ нэг хэвшил байгаад байна. Амьдралын хэвшил бас байгаад байна. А тэгэхээр энэ явгандаа ингээд иргэд энэ амьдралын хэвшил энэ зохицуултанд дасаад эхлэхээр хөхтэй алхаад өргөд өгчдөг эн нэг авшил руугаа орох юм бол замын хөдөлгөөний ачаал өшөө илүү багасах, буурах юм боломж ус байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ өшөө цаашаа нэг үрд үнэн сайжирч магадгүй л гэсэн юм хүлээлттэй л бид харж байгаа юм л да. Тэгэд энэ бол одоо богино хугацаанд гарч байгаа тодорхой үрд үнэн. Энэ мэтчлээ одоо зохицуултыг хийж өгснөөр мэдээж үрд үн эхнээсээ харагдаад эхэлчлээ л те. Одоо бас сургууль цэцэрлэгүүд нэмэгдэж ашиглалтанд орохоор төлөвтэй. Нэлээд олон сургуулийн барилга баригдсан ашиглалтанд орж байгаа харагдаж байна. Ер нь яг нийслэлт хичнээн сургууль цэцэрлэг шинээр теннислэх хөрөнгө оруулалтаар энэ жилдээ багтаж одоо оны эхний хагасд орж байгаа. Тийм нийслэлийн хөрөнгө оруулалтаар гэхээс илүү яг боловсрол шинжилгээ ухааны сайд ажлын хэсгийг ахлаад энэ ажлыг ингээ базаад аваа гэж байгаа. А нийслэлс гаргаж өгж байгаа зүйл нь мэдээж таацаа судалгаа бүх одоо чадхчныгээр ажиллан дээрээс нь 100 тэрбум төгрөгийн санхүүжилт. Тэгэхээр яг одоо нийтдээ нэг 35 мянган гаруй хүүхдийг бол шинээр сургуульд хамруулна. Дахиад 11 мянга үлдсэн байгаа. Тэр хүүхдүүдийг энэ ондоо багтаагаад бүгднийг одоо хамр сурах тарихтна сургууль цэцэрлэгт хамруулах юм боломжийг бүрдүүлчихнэ гэсэн юм мэдээлэл өгсөн. Дараагийн асуух асуулт нөгөө хөнгөн алт хэрэг гэж ярьж байна. Тэгэхээр нөгөө буян тухайн хоёр хороолоос сансрын тойрог хүртэл явна гэж нэг сонсогдчихсэн энэ LRT хөнгөн алт хэрэгний талаарх мэдээллийг бас өрхөн зүйтэй байна. За хөнгөн галт хэрэгний одоо техник эдийн засгийн үндэслэл нь бол батлагдсан байна. За тэгээд энэ дээр хөрөнгө оруулалт босгох шаардлагатай болоод засгийн газраас улсын хуралд одоо батлан талт гаргах хүсэлт гаргасан улсын хурал дээр энэ одоо зардал өртгөн дээр нь тооцож үзэх ёстой, дахин шалгах ёстой гэдэг ийм зүйлээрээ ажлын хэсэг гаргасан. За тэгээд тэрнээс хойш ажил ерөнхийдөө зогсон баталтай болчихсон байсан. За гэхдээ одоо бол ажил үргэлжилж байна. Ягаад гэхээр 2021 оны улсын хурлын 106 дугаар тогтоол, за 22 оны 226 дугаар тогтоолууд тус тус гарсан байгаа нь шин сэргэлтийн бодлогыг засгийн газар хэрэгжүүлнэ. Энэ хүрээнд энэ шин төрлийн одоо тээврийн нийтийн тээврийн хэрэгсэл Улаанбаатар хотод бий болох ёстой. За энийг хэрэгжүүлэх ёстой гэдэг энэ одоо үзэл санаа шийдвэр бол хэвээр байгаа гэсэн үг. Тэгэхээр зүгээр улсын хурал дээр үүссэн тэр маргаан гацаа үүсгэсэн зүйл юу байгаа вэ гэхээр зөвхөн батлан даалт гаргахгүй үгүй юу гэдэг дээр л байгаа. Тэгэхээр одоо нийслэлийн удирдлагууд одоо ямар ажил хийж байгааг хэрэг тэрэн дээр заавал батлан даалт гаргаж одоо улсын хурал засгийн газрын төвшөнд энэ асуудлыг шийдэх хэрэг нийслэл өөрийнхөө байгаа боломжинд одоо тааруулаад энэ өөрийнхөө гарц боломжийг хайгаад тэгэд
хөрөнгө оруулалтыг босгоё гэдэг энэ ажлууд хийгдээ явж байгаа. За энэс гадна сая зарлагдсан тендер 19.5 тэрбум төгрөгийн тендер зарлагдсан байна шүү дээ. Энэ ямар ажлууд вэ гэхээр энэ тулгуурт баг нь бүхий гүрэн байгууламжтай ийм хөнгөн галт хэрэг гэдэг маань одоо замын голоор ийм бетонн баг нь босгоод тэр нь дээгүүр одоо хөнгөн галт хэрэгүүд явна гэсэн үг. Тэгэхээр энэ нөгөө ямар нэгэн замын төгсрэлт хин нэгний одоо замтай автомашинтай огтлцохгүй автомашинтай огтлцохгүй ингээд дээгүүрээ явна. За энэ бол одоо Ярмагаас суусан хотын төвд очих та хэдэн минутын дараа очих вэ гэдэг нь маш тодорхой байна гэсэн. Бидрээд амьдралаа одоо тооцоолч чадах, төлөвлөж болох хэмжээнд ийм одоо чухал ач холбогдолтой ийм ширхэг бүтээн байгуулалт. Тэгэхээр энэний тэр суур бетон зүтгэх, тэгээд дээрэс нь газар чөлөөлттэй холбоотой ингээд маш олон асуудлууд байна. Тэгэхээр энэ бол ягаад ийм техникийн зураг төсөл гэж хэлээд байгаа бай гэхээр энгийн одоо автозамаасаа ялгаатай маш их төвөгшөлтөө. Ягаад гэвэл тэр гүрэн байгуулагч, тулгуур байгуулагч та тэгээд тэнд нь замын одоо газар чөлөөлөлт, траст, байгаль орчинд яаж төлөвлөх үг бүгдийг нь маш сайн судалж, аюулгүй байдлаа дээд зэргээр хангаж иж энэ ажлуудыг хийх ёстой. Одоо яг Монголын нөхцөлд байгаа одоо энэ тавих гээд байгаа эхний лайн буюу эхний одоо маршрут нь Ярмагаас Нисгэс Сансрын дорой хүртэл ингээд одоо юу явчих ийм одоо тэгэхээр энийг хаана яаж хийх вэ хаана ямар төвөгшил байна гэд хамгийн гол нь энэ маш төвөгшөлтэй ажил юм бүтээн байгуулалтыг хийхэд тий хийхэд маш их төвөгшөлтэй газар чөлөөлтөөс ахуулаад ингээд тэгэхээр энэ нь бол ажил үргэлжлээ явж гинэ гэдэг бол маш таатай мэдээ гэж бол миний хувьд бодож байгаа тэгээд энэ ажлыг одоо иргэдийн дунд буруу ойлголт төрсэн байж бас магадгүй улсын хурал дээр асуудал үүссэн учраас энэ зогсооч байгаа юм уу гэдэг асуудал яригдчих магадгүй. Тэнь улсын хурал дээр үүссэн маргаан юу гэхээр Монгол улс энэ одоо бүтээн байгуулалтыг хийхэд батлан даалт гаргахгүй үгүй юу гэдэг дээр л маргаан үүссэн болохоос ш. Энэ ялартын төслийг бол хэрэгжүүлэх хэрэгжүүлэхгүй гэдэг дээр бол огтосоо маргаан үүсэхгүй гэдэг л ойлгочих зүйтэй. Энэ шинэ ажил учраас альва одоо төслийг хэрэгжүүлэхэд тооцоо судалгаа хамгийн их хэрэгтэй хилцээр ширээний араас тий хэрэглэгч одоо иргэдтэй хүрэхэд хэр мэдээж хугацаа орох байх. Ер нь бол ойролцоо одоо эхний байдлаар хэр хугацаа орно гэж үзэж байгаа бол. За техник эдийн засгийн үндэслэлээ батлаад нийслэлийн удирдлагууд 5 дугаар сард бүтээн байгуулалтын ажлыг эхлэе гэж төлөвлөсөн байсан. За 5 дугаар сард бүтээн байгуулалтын ажил эхэлсэн бол 2024 оны намар гэхэд хавар гэхэд ашиглалтанд орчихно гэж төлөвлөжсэн. Эхний лайн. Эхний маршрут. Тэгэхээр юу гэдэг нь өмнө одоо олон нийтийн зүгээс гаргаж байгаа хандлага юу нөхөр ингээд маш их эргэлзэж байна л да. Метрото болно гэж ярьсан болоогүй. Шиг юм ингээд маш олон юмнууд ингээд ярьчаад ингээд хэрэгжүүлдэггүйштэй удлаа юм шүү. Их олон юм яриад 2000 хэдэн онд гэж ингээд нэг сонины хуудаснад гарч ирээд байдаг ч тийм. Тэгэхээр энэ олон нийт итгэх итгэл нь бас суларсан байгаа үе гэж анзаарэгдэж байгаа. Тэгвэл нийслэлийн удирдлагуудын зүгээс, хотын даргын зүгээс хэлж байгаа зүйл юу гэхээр 24 он гэхэд гэдэг чинь өөрийнх нь одоо бүрэн өөрийнх нь хугацаа дуусаагүй байх үе. Маш ойрхон 2-3 жилийн хугацаанд хийгдэх ийм бүтээн байгуулалт. Эхний лайн. Тэгэхээр энэ одоо юу гэдэг өөр ажил хариуцчихснаа нэг ажил эхлүүлчихээ дундаас нь хаяад явна гэсэн үг. Хаяад явахгүй гэсэн. Тэгэхээр энэ бол маш ойрын, маш тодорхой, маш одоо ойлгомжтойгоор техник эдийн засгийн үндэслэл бүх юм нь бэлэн болчихсон. Ийм одоо ажил хийхээр ингээд төлөвлөжсэн бас одоогийн байдлаар нэг 3 сарын хугацаа алдчихад байна тий. Тэгээд ямар ч үсэн 5 сард эхэлсэн бол 24 оны хавар дуусчаар төлөвлөжсэн нэг. Ер нь л ихэнх төлөвлөсөн ер нь ажлууд олон хүчин зүйлсээс болоод ер нь хойшлж байгаа хаасайг үл байна л да салбар бүрттэй. Тэгэхээр одоо хүндрэл бэрхшээл бага байвал тун удахгүй биелэлээ олох сайхан мэдээд болглаа. За баярлалаа. Баярлалаа. Ажилсаг Улаанбаатар болон тай хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. За ярилцлагынхаа энэ хэсэгт бид нийслэлийн автозамын төвчрлийг бууруулах чиглэлд одоо хийгдэж байгаа ажлуудын талаар за тэр дундаа одоо хүүхэд бүрийг хамран сургах тойрог буюу сургууль цэцэрлэгт ойролцоох сургууль цэцэрлэгтэнд сургаснаар одоо автозамын төвчрлийн ачааллаас хэр бууруулж байна тухайн ажлын үр дүн болоод за LRT төсөл буюу хөнгөн галт хэрэг одоо явуулах тендер зарлагдсан энэ талаарх мэдээллийг үзэгч та бүхэнд одоо дэлгэрэнгүй одоо мэдээлэл хүргэхлээ. Тэгэхээр хамт тайсанд баярлалаа үргэлжлүүлээд өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамт байгаарай.